За засгийн газар бол сая бүлгийн дарга бол хэллээ. Тэр нь ямар асуудал хэлсэн бэ гэхээр бүтэж бүрэлдэхүүнээ одоо солих ёстой гэж. Тэгэхээр энэ нүхтүүд бол эхэндээ бол хуулиараа бол солих ёстой, солих ёсгүй гэдэг нөх хөлсний уулын би энэ хөөрхий эдэн бас багш нараа хүндэлж байна. Амар санаа багш, наран гэрэл багш. Гэхдээ хуулиндаа үнэч байгаа ч тэд нарт бас захимаар байна. Мэргэжилтэд үнэч байгаа захимаар байна. Үндсэн хуулийг буруу тайлбарлаж улс төрийн нэвтрүүлэгт төрийн мөнгөний нэвтрүүлэгт оролцож, төрийн санхүүцийн нэвтрүүлэгт оролцож хуулийг буруу сурчилж байгаа би багш нартаа харамсаж байна. Тэгэхээр манай багш нар бас уучлал гуйх хэрэгтэй. Яагаад гэвэл энэ бол үндсэн хуулиар засгийн газар огцрох тухай яриагүй бүтэц бүрэлдэхүүнээ өөрчил. Яагаад гэвэл үндсэн хууль батлагдсанаас хойш хэрэгждэг. Гэтэл харамсалтай нь энэ хуулинд гүйцэгдээд энэ хүм одоогийн засгийн газар ямар ажил хийх чадвар, их хурл ямар ажил хийх чадвар үндсэн хуулиас өмнө улсын их хурлын чуулганыг завсардуулах гэж байна. Өөрөөр хэлэх юм бол 25-наас өмнө завсардуулж байгаа энэ үндэс нь юу гэвэл засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнийг солих тэр одоо нөгөө нэг субъектгүй болгоод нэгсэндөө хуулиас зугатааж ирнэ гэсэн үг. Хуулийг өнөөдөр ингэж одоо засах байдлаар хуулиас зугатаана гэдэг бол гутамшиг аа. Тэр үндсэн хуулийг нэмэлт өөрчлөлт дагаж мөрдөгч өмнө тухайн 1-р зүйл дээр шинжлэн батлагдах хууль хүртэл хууч хуулийг мөрднө гэдэг заалтыг барьна гэж яриад байгаа юм. Тэр чинь үндсэн хуульд хамаагүй уучлаарай. Үндсэн хуульд буцаж хуулийг нийцүүлэх тухай бол наад залт чинь. Үндсэн хууль буцаж хуулийг нийцүүлэх тухай бол миний хөндөж яриад байгаа тэр засгийн газар давхар дээлгүй болох ойлголт. Засгийн газараа ерөнхийсэд бүрдүүлэх тухай ойлголт. Шинээр засгийн газарт орж ирэх гишүүд улсын хурлд тангараг өргөх тухай ойлголт чинь өөрөө үндсэн хууль дээр өөр төр тодорхой бичсэн байгаа шүү гэдэг дахин тэгээлээ. За тийм учраас энийг тойруулж ярих тал хэрэггүй. Тойруулж хэлэхэд хэрэггүй. Дээрээс нь дахиад нэг юм хэлсэн. Өнөөдөр энэ бол завд ирэх орчинч биш. Энэ өнөөдөр Монголд өөрийгөө дарга гэж бодож байгаа бүх хүмүүс тандаж өгөх гэсэн. Та нар мөнхө шээ. Албан цаач мөнхө шээ. Гэтэ нэг удаа ач хүч үр ач нараа бодооч. Та нар надад өөртөө тойруу хүрэлж байгаа надад цусардагч бялдуурч нарынхаа чихэр шиг нялуу өгнөөс нэг удаа хол нүдэнэ чихэ онгойлго.